За сайн байцгаана уу? Өнөөдрийнхэн ээлжид зөвлөмж өгөх гэж байна. За энэ зөвлөмж бас маш их хэрэгтэй. Бидний ахаа амьдралд аюу хэрэгтэй. Мэдэж жагаад гэр орноо цэвэрлэх. За энэ тогшлоо одоо юу гэдэг тэр болгоныг цэвэрлэх ийм аюу тийм хүнд хэрэгтэй тустай мэдээлэл өгөх гэж байна. За энэ ямар юм гэхлээр ерөнхийдөө хүнд аавраа гэж байдагтай адилхан бидний гэр орон тийм одоо энергитэй байдаг бас. Энергитэй бид нар ид эрхтэн машин тэрэг унаа тэрэг юу л бол юу ид хогшлууд бүгдээрээ одоо тийм өөрөнгө гэсэн бас эрчимтэй энергитэй болчдөг тэрийг хэн хийдэг гэж бид нар өөрсдөө за жишээлбэл айл гэрийн одоо энергийг мэдрэх айвах боломж байдаг шүү дээ бид нар ерөөд анзаардвал болохоос бид нар өөрсдөө мэдэрч идэг за тэгэхээр зарим айлд орох тэр ингээд нэг тийм харанхуу хүнд муухай өндөртэй ч гэдэг юм уу ороход тааламжгүйч гэдэг юм уу ийм юм мэдрэгддэг за энэ бол тухайн айлын гэрийнхэн эрчим энерги нь муу байна гэсэн үг. Энийг чи мэдэрч байгаа хэрэг. Тэгэхээр энэ ганцхан айлт хамаатай биш. Энэ үйлчлэгээний газар, одоо ресторан, хоолны газар, тэр байтхаас салон, байгууллагад ороход ч ялгаагүй. Энэ болгон одоо мэдрэгддэг. Бид нар мэдэрч яадаг. Ганцхан хаач холбогдол өгчлээ нэг одоо мэдэж мэдэрдгүй байгаа болохоос бүгдэрд нь мэдрэгддэг юм аа. Тэгэхээр өнөөдрийн энэ миний өгөх гэж байгаа энэ зөвлөмж, энэ арга чарга юу юм гэхээр тэр орон байр, гэр орон алтан газар машин хэрэгч гэдэг юм уу. Энийхээ эрчмийг яаж мэдрэх талаар би зөвлөмж өгөх гэж байгаа. За тэгэхээр хамгийн нэгдүгээрт энийг туршихын тулд та нар гэрийнхаа өрөө та нар хэдэн өрөө тийм те өрөө болгоныхаа одоо эрчим ямар байна тэрийг мэдрээ тэрхоороо. За энийг яаж мэдэрдэг гэхээр ерөнхийдөө за одоо энэ өрөөний жишээлбэл энергийг мэдрэх гэж байгаа гэхэд ерөнхийдөө ингээд нүдэн ханаа бүх үе мэдрээрээ зүгээр л сулул маш тайван амгалан суу. За хэрвээ энэ энерги энэ одоо гэрээ юм уу байрны чиний шалгаж байгаа газрын энерги муу байх юм бол чамд маш их таагүй мэдрэмж төрнө. За яаж мэдрэгдэх юм гэхэлээ нүдний зөв хүнд өргөн чи нүд амьдсан байхад чамд тасарахгүй мэдрэмж төрнө. Толгой өргөн дотор мухаа олно. Би дээр нэр ямар нэгэн байдлаар тааламжгүй мэдрэмж төрнө. Энэ бол энэ тухайн өрөө тухайн байр муу энергитэй байгааг чи мэдэрч байгаа хэрэг. А хэрвээ сайн байх юм бол би чинь хөнгөн тааламжтай дулаахан чамд нэг тийм амар амгалан нүдэ амьдсан мөртлөө гэрэлтэй гэрлийг чи мэдэрнэ. А энэ бол тэр эрчмийн чи сайн сайхан байгаа мэдэрч байгаа хэрэг. Тэгэхээр манайхан одоо юу яагаараа? Ерөнхийдөө гэрийнхээ энергиг ингээд мэдрээ тэрхоороо. Та нар хоёр өрөөтэй бол хоёр өрөөдөө тус тус нь орж ингэж мэдрээрээ. Энд бол нэг тийм чадахгүй ч юм уу мэдрэхгүй байх юм байхгүй шүү. Ингээд мэдрээрээ. За тэгэхээр тааламжгүй мэдрэгдчихвэл энэ одоо эрчим муу байна гэсэн үг. За тэгэхээр тухайн орон байр энэ бүх гэр ид тогшилч гэдэг юм уу машин энийхээ эрчмэг бол тэнд ажиллаж байгаа амьдарч байгаа энэ хүмүүс л хийдэг шүү. Өөрөөр хэлбэл тэр айлд таагүй тохгүй хэрэг одог хоорондын харилцаа муухай энтэр гэвэл тэгэл тэр айлын гэр эрчим муу байна гэсэн үг шүү. Тэгэхээр тэнд байгаа хүмүүс ууртаа уцаартаа байна. Би хаана өвтөнч гэдэг юм уу. Тэгээ таагүй байдал үүсээд байдаг. Тэгэхээр энийгээ бид нэр ариулдаг цэвэрлдэг байх ёстой. За хамгийн эхний ээлжинд бид нар одоо энийг мэдэрчлээ. За ингээ мэдэрснийхаа дараа яруу хэмжээ авах юм гэхэлээ. Ерөнхийдөө та нарт хэлээд байгаа шүү дээ. Аль энэ далд өртөнц чинь альбин дээрэн дээр зэлжтгүй шулмс гэ муу сүнс байдгаа гэд. Тэгэхээр тэр муу сүнснүүд танаа гэрд байна л гэсэн үг. За тэгэхээр яагаад ерөнхийдөө энэ муу сүнснүүдийг альбин дээрэн дээр зэлжтгүй шулмс гэ өөр өөрөөр нэрлэлчээд байгаа. Эдгэр чинь бидний одоо тухайн газарт нөлөөлж байгаа нөлөөний өөр нэршил нь өөр байна гэдэг чинь тэр чадал чинхээ тухайн хүнд яаж нөлөөлж байгаасаа болоод нэр нь өөр. Өөр өөр нэршилтэй чадал тэнхээ гэсэн болоод байгаа юм. Тэгэхээр трийгээ дагаад энийг арилгах арга чарга бас өөр. Бас өөр байдаг. За жишээлбэл зарим нь бол ийм гал ланд ланд устддаг юм. За тэгвэл гал устддгийг нь болох төр бид нар лаа ашиглаж устгах юм байна. За зарим нь болох төр дуу чимээнд устддаг. Тэгвэл бид нар ийм дуу чимээ гарах нь байна. Ийм аяг шидэд аяг гэж зах дээр байгаа шүү. Том жижиг янз бүр байгаа. Ян зүрийн чимээ гаргана. Энийгээр арилгах нь айсгүй ийм хонх байж болно. Өөрөөр хэлбэл энэ чимээгээр цэгцэнд оруулна гэсэн. Ирчим муу байна гэдэг чинь эмх цэгцтэй байх энерги урсгал эмх замбараагүй байдалд орцсон байна гэсэн үг. Тэгэхээр энэ дуу чимээгээр устгаж айсгүй ийм саринчсан ийм эмэг энэ дуу чимээгээр зүв цэгцэнд нь оруулах нь. Тэгэхээр энэ нэг төрлийн одоо энергийн цэгцэнд оруулах арга энэ дуу чимээ байдаг. Хэрвээ та нар санаж байгаа бол ерөнхийдөө аль шашны юмд ерөөсөө энэ хонх дандаа дуугардаг ш. Бүр том том нөгөө христийн сүм юу ч үлээ тэр том том хонх дуугардаг ш. Тэгэхээр энэ дуу чимээ гэдэг бас их чухал шүү.
Тэгэхээр ийм юм ерөнхийдөө та нар гэртээ байлгах хэрэгтэй. Ерөнхийдөө гэртээ бол бид нар гэрээ ингээд нэг гоё их цэвэрлэгээ хийдэг ш. Тэрнийхэн дараа ийм юм дуурчдаг байх их зүгээр. За тэгээд энэ дуу чимээнд дуусгахад гин энийгээр нь устгах нь байна. За тэгээд дээр нь би хүмүүстэй ингээд хүмүүсээ бас ингээд ийм ташууртай байгаасаа гэж боддог. Ер нь ташуурыг хэргэлдэг гэртээ байдаг байх ёстой. За энэ ташуур гэдэг чинь энэ хүний арьс ширээр хилэгдэг амтны. Тэгэхээр энэ ерөнхийдөө амьд. За тэгээ хэрвээ та нар санаж байгаа бол Canon дээр ингээд сахилгуутаад өгөнд орохгүй байгаа хүмүүсийг хөөхдөө хөксчүүл ингээд ийм ташуурч юм уу? Айсгүй ийм сураар ингээд оролцож хийдэг шүү дээ. Энэ бол ерөнхийдөө тэр хүмүүсийг зотоод байгаа хэрэг биш байхгүй юу? Ерөнхийдөө сэвийн арилгаад байгаа тэр хүмүүсийг. Тэр хүний Тэгэхээр хүүхэд үгэнд орохгүй байх, сахилгуутаад байх, ааш аягтай байх. Энэ бол ямар нэгэн байдлаар нөгөө сэнсэн бий чинь сэвтчихэд байгаа шьд. Тэгээд хүүхэд сахилгуутаад байх, үгэнд орохгүй байх, ааш аяг гаргаад байх. Тэгэхээр тэрийг энэ хүүхдийг одоо жишээлбэл одоо энэ сэр нуруу ч юм уу тий. Энэ хэсгээр нь ар өгцөг ууц нуруу хаваарна хит хит шавхуурдаад өгөхлөр энэ бол зодоод байгаа биш, нөгөө сэвийг арилгаж байгаа. Үргэж чинь гэсэн үг. Тэгэхээр хит ингээд ороолгаа шавхуурдаад өгөхтөр хүүхэд зүгээр тайвшраа томоотой болоод ирдэг. За бидний үзүү шир хөшлөв гэдэл бид нар энэ ташуур арга жишээлбэл ингээд зогчтой юм байна шүү. Ингээд хэд хэд зогт төр нөгөө чангараад байсан юм чинь сулраад ерөөс энэ дээрс чинь нэг юм хавгадчихж байгаа юм шиг тийм мэдрэмж төрнө. Тэгэхээр би хүмүүсийгэ гэртээ юм ташууртаа болоо гэж зөвлөж байгаа. Та нар энийг хаанаас авч болох вэ? Захаас авч болно. Тэнд яан зүрийн ташуур байгаа. Яваад очиод өөрсдийнхээ тийм таалагдсан ташуурыг авчихсан бай. За тэгээд ерөнхийдөө энийг ингээд гэрийнхээ үүднээ тэр хавд өлөгч. Тэгэхээр бид нар хэлсэн шүү дээ бид нар хүмүүс өөрсдөө гэрийнхээ энерги муутгадаг аа гэж. Тэгэхээр та нар гадуур дотор явж байхдаа сайн муу газраар явсан байгаа, сайн муу хэл яриа элдвээ юмд оролцсон байгаа, тийм хүнтэй харьцсан байгаа ч гэдэг юм уу. Тэгэхээр аура гэдэг чи яга ингээд томоо төгжиж болдгоо маа. Энд чи урсаал ойл сайн гэж би яриад байгаа. Тэгэхээр муу газраар явах, муу хүнтэй уулзах юм бол чи нэгдүгээр сайн энерги алдчихэд, хоёрдугаарт муу энерги өөр лугаа авчихэд. Тэгэхээр тэр гадуудаас өөрөө авсан байгаа муу эрчмэгийг шийдвэл энэ ташуураар сэвтэж сэвэ өргөдөг байх хэрэгтэй байхгүй юу? Энэ сэвэ өргөж гэртээ ор. Чи 100% арилгадгүй маа гэхэд ядаж 50 удаа тэр сэвийг арилгахчих л да. Тэг. Тэгээд дараагаар нь энэ ташуураа болох дээр галан дарилна. За эсвэл арц ган гутаа унаар гэдэг энэ аргал арцаар ингээд дутчих. Гадаа наранд харуулад ингээд нэг жоохон арилчих. Мар гэдэг чинь ариусны аюу том инструмент. Энэ нэг төрлийн галал юм байхгүй юу? Ингэдэг байгаараа. За гэр оронд энэ ташуурыг бас ашиглаж болно. Яадаг гэж ингээд эргүүлээд ийм. Ингээд эргүүлээд тойроод ингээд гэр дотроо ингээд яв. Ингээд яв. За тэгээд одоо би хэллээ нэгдүгээрт гал лага ашиглаж чинь. Дараачаар нь энэ дуу чимээг ашиглаж. Тэгээд дараагаар нь энэ ташуурыг. Тэгээд нөгөө ташуураар бол энэ нь хурааж аваад авчиж чинь гэсэн үг. Дээр нь аргал, арц, ганг аль нь ч болов, аль нь та нар таалагдд, аль нь ч болно. Энийг бас умгатчих. Өөрөөр хэлбэл тэр олон альбин тэрэн дэвзэл чинь гал дусдтгаар нь бид нэр лагыг ашиглаж чинь. Аа дуу чимээнд дусдтгийг нь болохоор энэ чимээнүүдэ гаргачих чинь. За болохгүйнүүд энэ нүгээр хураагаад авчлаа. Аргал, арц, гангаар утдгийг энийгээр нариулчлаа. Эхний үед хийхдээ цонх мох хамаг юм хаалттай хин. Бүх юма хийгээл бүх юма дууснаа дараа цонхоос хаан голгоод агаар оруулна. За тэгээд ерөнхийдөө гэртээ болж игэл нарны гэрлэх оруулдаг байгаараа. Нар өөрөө энэ ариуслаа айгүй том юм гэж хэлсэн шүү дээ. Тэгэхээр цонхоороо байгалийн гэрэл нар агаар салхих оруулдаг байгаараа. Энэ өөрөө ариулга. Одоо тэгэхээр бид нар чинь гэрт амьдрахаа болчихжээ. Одоо дандаа байшин савд амьдарч байна. Тэгэхээр энэ байшин сав гэдэг чинь юм булан тохоо ихтэй. Тэгэхээр булан тохоодод муу эрчмүүд айгүй их цугладаг. Хаан харахгүй байна. Хаан агаар салхи орохгүй. Тэр газар бол ерөөдөө дандаа муу эрчим цуглаж идэг. Тэгэхээр та нар энэ лагаар ариуллаад явж байхдаа ланыхаа ингээд бариад ханаа дагаал ингээд явна. Эхлээд ханаа дагаа явлаа. Дараа нь ханаасаа дотгошоо нэг алхам хийгээд дахиад ингээд тойроод яв. Иймэрхүү маягаар яана. За тэгээд ланыхаа дөлийг анзаараарай. За хэрвээ танаа гэр сэв ихтэй бол энэ ланы чинь дөл аюу ингээд бадамлаад аюу их ингээд хөдөлгөөнтэй байна. Зарим газар бүр ингээ хар дортог хайна. За энэ бол эрчим муу байгаагийн шинж. Тэгэхээр та нарын энэ гал чинь нөгөө чамаг аваад явж байхад тэр сэвийг арилгаад яваад байх, шатаахад яваад байх. Та нар ингээ тойроо хит хит яваад ирэхдээ аянда гал чинь ингээ бадамлаад ингээ хөдлөөд байх нь бол чинь нөгөө хар дортог хараад байх нь бол чинь энэ бол чи галаараа бүх юм ариулчлаа гэсэн үг. За тэгээ бүх юм ариулгаагаа хийснийхаа дараа одоо тэгээ ерөнхийдөө энэ яг засал болоод ирэхдээ яаж мэддэгдэв гэж гэр чинь ингээд айгүй гэгэт болоод ирдэг. Айсгүй зүгээр чийдэ хасаадсан байлаа гэхэд шийдэнгийн одоо нөгөө юуг нь хүчтэй болгож байгаа юм шиг бүр тэгж гээгэ орч мэдэгддэг.
Тэгээд дээрэс нь гоё дулаахан болоод ирнэ. Ир чи нэг тийм хөнгөн урд нь дээр нь дараад исэн юм шиг болов ингээд нэг хөнгөрхөн чамд аяга гоё мэдрэмж төрн. Тэгэлэр энийг чи нэгдүгээр тийм зүгээр юм нүдээ өөрийнхөө мэлмигээр харж чадна. За энийг нөгөө далд мэдрэмжээрээ мэдрэмхийн тулд нөгөө нүдээ айнаас суу. Нүдээ айнаас суухад чиний заслаас чинь хийхээс чинь өмнө мэдрэгдэжсэн тэр муухай мэдрэмжүүд бүгд байхгүй болцсон байна. Өөрөөр хэлбэл одоо чи нүдээ айнахад нүдэн дээр чинь дараад байгаа биш. Нүдээ айнцсан мөртлөө чи нүдэнд гялбаад байна. Аюу сайхан гэгээтэй өнгө мэдрэгдээд байна. Тэгээд бид чинь нэг сайхан туул дулаахан нэг л тийм тааламжтай аяггүй альсгүй гоё сэрүүл татаа сингэнэд ч юм уу тийм тааламжтай мэдрэмж төрнө. А энэ олвол чи ерөнхийдөө гэрээ засчлаа гэсэн үг. Тэгэхээр гэр гэдэг ийм энерги хувьд ая тухтай байх хэвээр. Тэгжээч хүн эндээ амар амгалан байдаг, тэгжээч хүн сайн сайхан байдаг. Гэтэл заримдаа бид нар гэр сэвтэй болчих юм байвал хүмүүс гэртээ тогтож чаддгүй ормоор болоод гармаар болоод нэг гэртээ байхаас нэг жоохон тааламжгүй байдал үүсээд байдаг ш. Энэ бол танай гэрийн энерги муу байгааг шинж шүү. Тэгэхээр хүн одоо хоёр газар их цагаа урддаг. Нэг нь болохоор ажил чинь, нэг нь болохоор гэртээ. Тэгэхээр чиний ажлын байр ч гоё байх хэвээр, гэр чинь ч гоё байх хэвээр. Тэгжээч чи тайван амгалан байна. Ажлаа сайхан хийн, амьдрал чинь ч гоё байна. Тэгэхээр энэ ажлынхаа байр бүр офисыг ч гэсэн ялгаагүй ингэ шалгаж үзээрэй. Ягаадгүй л энэ ихэнх цагаа тэнд өрөөж байгаа болохоор бас адилхан. Тэгэхээр гэрээ цэвэрлэлтэйгээ адилхан яг тийм домыг ажлынхаа байр офис дээр ашиглаж болно. За үйлчлэгээний газар дээрхэд үйлчлэгээний газар заримдаа ингээд хүн орохгүй байх, клиент алга байх гэл дээр шүү дээ. Тэгэхээр хүмүүс бол энэ мэдрэмжээ яг ингээд ухамсарлаад ойлгодгүй ч гэсэн одоо муухай энергитэй эрчмийн энергитэй тийм үйлчлэгээний газар одоо салон ч юм уу, хоолны газар ч юм уу орох тийм нэг удаа л орно. Дараа ч удаа орохгүй. Ягаад гэвэл тэр хүн тэр тааламжгүй мэд мэдэрсэн байдаг. Тэгэхээр би та нарт хэлээд байгаа ш, та нарын жинхэнэ би гэдэг чинь нөгөө нэг сүнсэн биш шүү дээ, ээж авдаа очдог. Энэ сүнсэн би чинь та нарт энэ мэдрэмжийг өгөөд өгдөг. Тэгэхээр та нар энийг мэдэрч чадах юм бол энэ мэдрэмжийнхаа дагуу уулзах газраа уулздаг, очих газраараа ордог, зай газар хүмээсээ зай бариад ингэж явбал ерөнхийдөө айгүй тийм зүв зам мөртөө явдаг. Тэгэхээр үйлчлэгээний газар хэрвээ тийм үе нэрхтэй л бол хүн нэг удаа очивол хоёр дахь очихгүй. А тэр газар сайн энергитэй байх юм бол хүмүүс хоол хүнсэнд нь ч юм уу үйлчлэгээнд нь гэхээсээ илүү тэр энергитэн татгачж очдог байхгүй. Тэгэхээр ерөнхийдөө үйлчлэгээний газар одоо хүн ар муу, орлого энэ төр муу байвал за тэнд ажилладаг хүмүүс жоохон таагүй энергитэй байна. Эсвэл энэ үйлчлэгээний талбай минь энерги муутай байна аа л гэж ойлгох хэрэгтэй. Тэгэхээр тэр хүмүүс нь өөрсдөө аргалдаг, чаргалдаг ч юм уу. Тэгээд тэр үйлчлэгээний газар цэвэрлэгдэл бай. Тэгвэл тэр хүмүүс угаасаа ирнэ. Ердөө л ийм. Иймэрхүү юмнууд байдгийн. За тэгээ одоо би сая цэвэрлэх янз бүрийн арга чаргыг хэлээд өглөө. За дээр нь одоо машин тэрийг ширээ энэ гэрийг бид нар амгүй гэж үзээд байдаг шүү дээ. Амтай юм байхгүй. Амтай бай. За энэ бас нэг хүмүүсийн их анхаарал татах юм. Бид нар ингээд заримдаа нэг гайшинга зарах гал зарахдахгүй махаа иддэг шүү. Машина зарах гал зарахдахгүй бүр арга чаргаа бардаг шүү. Энэ юу хэлээд байгаа юм гэхэлээ тэр машин альсгүй тэр засах гэж байгаа байр чинь энерги хөвд муу байх гэсэн үг. Тэгэхээр ингээд үзээд хараад явж байгаа хүн орж ирэл энэ энергич л мэдэрдэг. Тэгэд энэ энерги мэдрэнгуута одоо тэр ирчим таалагдахгүй болохоор энэ хүн таалахгүй авахаа болчдөг. Тэгтээ энийг бас тэр хүн ухамсараараа хийж байгаа биш шүү. Нөгөө далд мэдрэмжийг хэлж байна. Наа чи муу энергитэй муухай газар байна. Битээ авал гэсэн үг. Тэгэл цаанасаа таалагдахгүй тэгэл болчдөг. Энэ машин дэрэгт муу хамаатай. Үзчихэд л тэр тааламжгүй юм мэдрэнгуута л энэ машиныг авахаа болчдөг. Тэгэхээр энэ худалдаа 8-ын төртлийн ээд зарах гэж байгаа юм чи ирчин гэдэг маш их нөлөөлж идэг. Ийм байдаг. Зарим тохиолдолд бид нар машинууд ингээл нэг болоод шүргэлт зайл, нэг болоод юм нэгтрэл ингээл нэг болохоо хагаад байдаг ш. Тэр ирчин машины чи ирчин муухай байна гэсэн үг. Чиний амра гэмтдэгтэй адилхан тэр машины ирчин юу яагаад вэ? Муухай олчод байна. Тэгээ муухай юм өөр лугаа татаад байна. Тэгээ шүргэлт зайл дээр тэгээд юм нэгтрээд ингээл болохоо хагаад байна. Ийм. Тэгэхээр өөрийнхөө ий тогшил, өөрийнхөө машинд бас айгүй тийм сайхан харьцдаг байх хэвээр сэтгэлээсээ ханддаг байх. За энэ удаад ингээд зогсоё. Баярлалаа. Дараа нь үргэлжлүүлээ.